Нэг жилийн өмнө бид нэр 23 оны гүйцэтгэлийг ярьсан. Тэрэн дээр нэг зүйлийг хэлсэн. Үрж дууссан мөнгөө тайлгнаж болохгүй. Ямар үр дүнд хүрснийг ярих ёстой гэж хэлээд. Нэг юм Excel-ний юм хүснэгт гаргаж ирчээд 2 тэрбум төгрөг төсөвлөсөн, 2 тэрбум үрж дууссан, гүйцэтгэл 100% таа гэд. Ийм байдлаар Монгол улс хөгжих боломжгүй. Төсвийн нэгдүгээр хавсралт гэж тэрийг л бид нар ярих ёстой. Тэрнийхээ тайлангаал тавих ёстой. Энийг одоо хэд хэлүүлэх юм? Татвар төлөгчд үр дүнд хүрээч, үр дүнд гаргаач, иргэдийн нийгмийн эдийн засгийн орчин сайжруулаач гэд татвар төлж байгаа. Өөдөөс нь мөнгөний өрөө дуусгацсан 100% өрөө дууссан, бид нар сайн ажиллаа гэсэн нэг иймэрхүү л тайлан гараад байгаа. Жилийн өмнө яг адилхан зүйл хэлсэн. Жилийн дараа яг энэ байх байдгаараа л орж ирж байна. 24 оны улсын төсөв нийт 39 төсвийн ерөнхийлөн захирагчдын хөтөлбөрт нийт 412 шалгуур үзүүлэлт багтсан. Нэгдүгээр хасралт дээр нь. Засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газраас асуумаар байна. Энэ 412 шалгуур үзүүлэлт ямар үр дүнтэйгээр биелсэн юм бэ? Ямар үр дүнд хүрсэн энэ нэг төсөв, 24 оны төсөв дээр зарцуулсан бүх мөнгө? Тэрийг асуумаар байна. Хоёрдугаарт, Монгол Улсын ерөнхий аудитороос хавсралт 1-ийн 11-ийн 1 аудитын чанарыг сайжруулна. 11-ийн 1-ийн 4 гүйцэтгэлийн аудит өр өгөөжийг 22 орны түвшнөөс нь 3%-аас илүүгээр сайжруулна гэсэн. Энэ үр дүндээ хүрч чадсан уу? Хоёрдугаарт, сангийн сайдаас асууя. 24-ийн 1, 24-ийн 1-ийн 1 төсвийн ил тод байдлыг нэмэгдүүлнэ. 24-ийн 1-ийн 1-ийн 1 олон улсын төсвийн нээлттэй байдал үнэлгээг 60 оноог байгааг 60-аас дээш болгоно гэсэн зорилт тавьсан. 24 оны эцсийн түвшинд хэдэн оноотой байсан бэ? Монгол Улсын шадар сайдаас асууя. 19-ийн 1-ийн 1 гадаад худалдаа хөнгөвчилж экспортын үйл ажиллагаанд зарцуулж байгааг хугацааг нь бууруулна. 22 оны түвшинд 302 цаг зарцуулдаг байсан бол 72 цаг болгож бууруулна гэсэн. Энэ одоо хэдэн цагтай байна 2024 оны байдлаар? Аль үйлдвэр Эрдэс баялагын сайдаас 29-ийн 1-ийн 3 ашиг малтмалын ордуудын ашиглалтыг нэмэгдүүлнэ. 29-ийн 1-ийн 3-ын 7 алт тушаалтын хэмжээг 20 тэрбум жилд хүргэнэ. Тэрнээс дээш болгоно. Газрын тосны экспортын хэмжээг 4.7 сая, тэрнээс дээш болгоно. Ямар үр дүнд төрсөн бэ? Хүнс хөдөө аж ахуйн хөнгөн үйлдвэрийн сайдаас асууя. Бэлчээрийн дааз тэжээлийн нөөцийг нэмэгдүүлнэ. 31-ийн 1-ийн 2 нийт бэлчээрт дааз хэтэрсэн бэлчээрийн эзлэх хувийн жинг 57.5 болгож бууруулна. Гол нэрийн зарим хүнсний бүтээгдэхүүний улирлын хэлбэлзлийг бууруулна. 33-ийн 1-ийн 1 сүүн бүтээгдэхүүний дотоодын хангамжийг 65.3% болгож нэмэгдүүлнэ. 2024 оны байдлаар ийм үзүүлэлтүүд ямар түвшинд хүрсэн юм бэ? Ямар үр дүнд хүрсэн юм бэ гэдгийг асуумаар. Тэгээ энэ үнэлгээний асуудал дээр Лука гишүүний яриад байгаа асуудал бол яг л одоо миний бодож, миний сонссон, миний ойлгож байгаа, за хувийн хвшилд ажиллахтайхаа мөрдөж байсан зүйл л дээ. Тэгээ төр гэхээр өөр байж болохгүй. Тэгэхээр Лука гишүүний ярьж байгаа энэ үнэлгээний аргачлалыг бодит утгаар нь хэрэгжүүлэхгүй бол яг л нэг ийм л дүгнэлтүүд тавиад. Тодорхой бус хэмжиж болдгоо. Тэг нэг ийм ойлгомжгүй. Тэгээ ерөөсөө л энэ засгийн газрын үйл ажиллагааны төлөвлөгөөн дээр ч тэр 4 жилийн хөтөлбөр дээр ч тэр загварчлаад мониторинг хийгээд, үнэлгээгээ хийгээд, тэгээд эргээд одоо хариу арга хэмжээг авдаг ийм л одоо механизмоор явах ёстой. Гэтэл одоо тэгж байгаа юм бол байхгүй. Тэгээ улсын жилийн төлөвлөгөө гэдэг чинь хүслийн жагсаалт болцсон байгаа шүү дээ. Хүслийн жагсаалт. Хизээж биелэгдэхгүй мөрөөдөл хүслийн жагсаалт. За энэ чинь их хурл дээр орж ирээ хэлцэгддэг, санал гаргадаг. Тэгээд тэрэндээ хизээж хүрдгүү. Тэгээд бид нэг ийм байнгын орон дээр орж ирээ гүйцэтгэл ярихдаа ингээд нэг тайлгнадаг. Тэгэхээр чи ингээд шинэ гишүүд орж ирэхэд гайхахаас аргагүй шүү дээ. Чи хувийн хвшилд ажиллаж исэн хүмүүс өөрөөр харж байгаа. Тэгэхээр зүгээр хяналт хэрэгжүүлэх газар гэдэг газрыг яагаад эдийн засгийн хөгжлийн яам руу ерөнхий сайд Зандан шатар шилжүүлье гэж шийдсэн юм бэ гэхээр энэ үнэлгээг л бодит болгохыг гэж. Жилийн төлөвлөгөө, 4 жилийн хөтөлбөр, 5 жилийн үндсэн чиглэл. Тэгэхээр жилийн төлөвлөгөөн дээр ч байгаа. Гадаад худалдааны нэг цахим цонхтой болно гэж. Одоо биелсэн юм. Засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар гээд газар хаана вэ? Тэд нар та нар нэг бахан материал бүрдүүлж өгсөн. Тэр чинь хүн хараад ойлгохгүй юм билээ. Хэдэн онд ч тийм хийдэг байсан. А зүгээр хяналт хэрэгжүүлэх газар эдийн засгийн хөгжлийн яамн дээр шилжснээр би зүгээр нэг зүйлийг хэлэхэд зөв гадаад худалдааны нэг цонхтой болно. Сая одоо эндээс Батбаяр гишүүн асууж, Гадаад зээлийн ашиглалт дээр 39.5 тэрбум төгрөг байгаа юм бол энэ гадаад зээлийн ашиглалт дээр мониторинг хяналтын функц ажилуулнаа. Цахимын сайдаар ажиллаж исэн учраас хэрэг эрхлэлт дээр ирснийхаа дараа энэ e-кабинетийг ингээ real time-аар бид нар экспорт хардаг болсон шүү дээ. Тэгвэл яагаад энийг мониторинг хийхгүй вэ? Мониторинг хийгээд үнэхээр тэр энэ Лувсан Жамц гишүүний ярьж байгаа тэр 302 цаг чи 72 цаг болж байгаа үгүйг гайхах юм байхгүй шүү дээ. Real time-аар ингээд дэлгэсэн дээр харахаар харагдаж байгаа шүү дээ. Хэдэн цаг яаж багассан юм. Ингээд үнэлчих юм бол бид нар энэ цаг алдаад байх ч юмгүй болно цааш. Тийм учраас хяналтын функц ажилуулнаа. Үнэхээр зөвшөөрөл 30%-аар бууруулна гэж бид нар зорьсон бол, энгийн зөвшөөрлийг мэргэжлийн холбоонд өгнө гэж жилийн төлөвлөгөөнд тусгасан бол яг буурж байгаа хэсэгтэр бид нар хяналтын функц ажилуулах л шүү дээ. Зөвшөөрөл хаана гацаагаад байгааг бид нар харж чаддаг болсон. Тэгвэл яагаад гайлын ерөнхий газар 302 цагийг 72 цаг болгож бууруулахгүй? Бууруулж чадахгүй гээд юм болвол яах гэж жилийн төлөвлөгөөнд тусгасан. Тэгэхээр 72 цаг бууруулахад хэн гацаас саад дотгор учруулад байгаа юм бэ гэдгийг бид нар бодит цагаар харж агаад засгийн газрын хяналт хэрэгжүүлэх газар хянан шалгалт хийнэ. Төрийн хүнд суртлыг бууруулах, бизнесийн хүнд суртлыг бууруулах асуудлыг хэн нэгнээс асуухгүйгээр жилийн төлөвлөгөөнд тусгацсан ажлуудыг хийх эрх сая энэ тэргүүн шадар сайд дээр ирсэн. Тийм учраас ирэх жил бол бид нар энийг одоо гадаад худалдааны нэгд цонхтой болгоод яг тэдэн цагаар буурсан гэдгийг бол яг хэмжигдэхүй байдлаар тайлагнадаг ийм загвар руу шилжинэ гэдгийг би бас хэлэх ёстой байх гэж бодож байна. Тэгээд үнэлгээ мониторингийн функцийг ажилуулдаг зөв жишг рүү одоо явахын төлөө энэ 5 жилийн чиглэлч бай, жилийн төлөвлөгөөч бай амьдрал дээр одоо биелэлээ олох болно гэдгийг хэлье. Хүнсүдээ аж ахуйн үйлдвэрийн яам 5 зорилтыг 13 шалгуур үзүүлэлтийг хангах юм үүрэгтэйгээр ажиллаж байгаа. За, асуулт нэгдүгээрт бэлчээрийн даацыг. Бэлчээрийн даацыг бид нар 60.5% байгааг 60.5%-д одоо бэлчээрийн даацыг ачааллыг бууруулах юм үзүүлэлттэйгээс дүн 57.5%-аар гарсан. За, яагаад энийг бууруулж, юу хийгээд бууруулчихваа гэдэг асуудал. Нэгдүгээрт малын экспортыг бүх талаар урамшуулсан. Мал махны экспортоор байсан квот, тусгай зөвшөөрөл, бүх хязгаарлалтыг тэгэлсэн. За, нөгөө талаар гадаад улс оронтой хийх бүх гэрээ протоколуудыг хийж баталгаажуулсан. За, ингээд бид 2 жилийн хугацаанд 180 мянган тонн мах буюу хонин толгой шилжүүлэхэд нэг 9 сая гаруй толгой малыг экспортод гаргаж чадсан. Хоёрдугаарт махны экспортыг идэвхжүүлэхтэй холбоотойгоор орон нутаг сумдуудтай хамтраад ажиллаж байна. Малынхаа тоог цөөлж ашиг шимт буюу энэ махны гол масс бүрдүүлж байгаа үхрийн одоо үхэр үржүүлэх чиглэлээр ажиллаж байгаа сумууд дээр их ахиц гарч байгаа. Нэг жишээ хэлэхэд Сэлэнг аймгийн Хушаа сум гэхэд 23 толгоор 132 мянган толгой малтай байсан бол сая 80 мянга болгож бууруулж байгаа бодлогоор. Тэгээ ямаа богоо бууруулад ашиг шимт үхэр сүргийнхээ тоог нэмж байгаа. Тэгээ сумаараа тэр чигээрээ бид нар махны хэв шинжийн одоо үхэр үржүүлж махны зах зээл дээр одоо гол одоо нийлүүлэгч бол сум болно гэдгээ бодлогоо тодорхойлоод энэ салбарын яамтайгаа ажиллаж байгаа. За, нөгөө талаас энэ бэлчээр хамгаалах, ургамал хамгааллын байгууллага ажиллаж байна. Шавж, мэрэгч, ургамлын тэр хөнөөл бусад төрлийн өвчнөд тэмцэх энэ арга хэмжээ яг мэргэжлийн түвшинд хийгдэж өргөн хүрээг хамарч эхэлж байна. За, сүүн бүтээгдэхүүн дотоод хангамж. Бид нар суур үзүүлэлт 2021 онд 62.2% байсан, одоо 65.3%. Энэ жоохон удааширж байгаа хэдий ч бид арга хэмжээнүүдийг хийж байна. За, одоо энэ 7 8 9 сард багтаад нэг 1800 орчим одоо сүүний ашиг шимт цэвэр үйлдвэрийн үнээнүүд Монгол улсад орж ирж аж ахуй нэгжүүд дээр очихоор ийм гэрээ хэлцээртэй явагдаж байна. Манай энэ атрын дөрөв гэсэн аяны хүрээнд газар тариалан мал аж ахуйг төгс хослуулах, эрчимцэн аж ахуйнуудыг хөгжүүлэх чиглэлээр ийм дэмжлэгийн зээлийн бодлогын дандаа энд чиглүүлж байгаа. Ингээд маллыг сайжруулах, нэг малаас авах ашиг нэмэгдүүлэх ажлууд явж байна. Жишээл одоо сүүний үхэр дөрөхөд манад нэг 70 мянган сайлын үхэр ажил байна. Энийг одоо ашиг шимт байдлын дэвшлүүлснээр бид 25 мянган үнэтэй байхад л хэрэглээг хангах хэмжээтэй. Тэгэхэд цаана 50 мянган тоглогоогоор бид буулгаад бэлчээрийн татгал тэжээлийн зардлаа буулгаад үр ашигт байдал руу анхаарах маягаар ийм эрчимцэн аж ахуйнуудаа ингэж Лувсан Жамц гишүүний асуултанд хариулъя. За, За, нэгдүгээрт энэ аудитын чанарыг сайжруулах талаар манайх бол өдөр тутам анхаарад бодлого стратегид тусгаад ингэ ажиллаж байна. За, өмнө нь бол жилд нэг 15-аас 17 сэдэв чиглэлээр аудит хийдэг байсан, гүйцэтгэлийн аудит. Одоо бол бид нар одоо хоёр дахин ихэд буюу одоо 30 гаруй сэдвээр бол аудит хийж байна. За, бидний гол асуудал бол тоон үзүүлэлт гэхээсээ илүүтэй аудитынхаа чанарт бол гол бодлогоо чиглүүлж байгаа. За, хоёрдугаарт нь 2023 онд бол одоо нэг төгрөг тутамд 37 төгрөгийн одоо үр өгөөчтэй ажил одоо ингэж ажилласан гэсэн ийм дүгнэлт байдаг бол одоо бид нар 24 онд бол нэг төгрөгт 41 одоо төгрөгийн үр ашигт үр өгөөчтэй ингэж ажилласан гэсэн ийм дүгнэлт гарч байгаа. За, дээр нь 23 онд бол бид нар нэг 1100 орчим одоо зөвлөмж шийдвэрийнхаа шийдвэрээ шалгагдагч байгууллагаар хүлээн зөвшөөрүүлж ингэж ажилласан бол 24 онд бид нар 1800 1790 одоо зөвлөмж шийдвэрээ хэрэгжилтийг одоо хүлээн зөвшөөрүүлж ажилласан ийм дүнтэй байгаа. За, дээр нь бол улсын хурлаас өгсөн чиглэл гишүүдийн саналын дагуу бид нар аудит хийдэг үндсэн бүтэц чиглэлээ бол нэлээд одоо тодорхой болгож боловсронгуй болгосон. Дугаалах юм бол нийслэлийн аудитыг бол бид нар тусдай газар болгосон. Урьдчилсан одоо аудит хийх боломжтой нэгжээ байгуулан ажиллагаанд оруулсан байж байгаа. За, түрүүний ярьдаг дээр энэ хөрөн хөтөлбөрийн үр дүнгийн талаарх асуудал дээр бол энэ улсын хөгжлийн төлөвлөгөөний хавсралт зурцсан 408 төсөл арга хэмжээний хүрэх хүрсэн төвшин, санхүүжилт хоёр бол зөрүүтэй байгаа. Энэ дээр бол одоо хяналт үнэлгээ хийгдээгүй ингэж явж байгаа нь бол анхнаасаа төлөвлөл төсөвлөлт нь бол буруу. За, бас дутуу байна. Нэмэлт өгье. За, 2024 оноос хэрэгжүүлэхээр төлөвлөсөн улсын хөгжлийн төлөвлөгөөнд цуссан төсөл арга хэмжээний 70 гаруй хувь буюу тодорхой хэлбэл 74.4% нь бол хөрөнгө оруулалтын төсөл арга хэмжээнд төлөвлөгдсөн арга хэмжээний 74.4% нь улсын хөгжлийн төлөвлөгөөтэй уялдаагүй гарсан. За, дээр нь барилга байгууламжийнх нь 52.8% нь одоо төсөвлөлтийн шаардлага хангаагүй буюу зураг төсөвгүй, газаргүй ч юм уу, магадлалаар юм баталгаажаагүй ч гэдэг ийм байдлаар одоо шаардлага хангаагүй байгаа нь нөгөө төрийн хэмнэлтийн хуультайгаа бас зөрчилдсөн ийм асуудал байгаа маа. Тийм учраас хүрх үр дүн энэ юуг нь эцсийн үр дүнгийн одоо үнэлж дүгнэхгүйгээр энэ асуудлыг одоо цаашаа явах нь бол хүндрэлтэй юм байна гэдэг ийм байдлаар бид нарт дүгнэлт өгөө зөвлөмжөө одоо хяналт үнэлгээний даргад бол зөвлөмж, тодорхой зөвлөмж бол энэ аудитор өгсөн байж байгаа. За, Монгол улсын 2024 оны жилийн эцсийн санхүүгийн нэгдсэн тайлангийн бүрэлдэхүүн болох хөтөлбөр арга хэмжээнд зарцуулсан төсөв хүрсэн үр дүнгийн тайланд улсын төсвийн 39, орон нутгийн төсвийн 22 эрхийлэн захирагчдын хэрэгжүүлэх хөтөл арга хэмжээ үр дүнгийн тайлан хот бүлч орон дагуул сангийн яам нэгтгсэн. Үүнд нийт 7944 хөтөлбөрийн үр дүн нэгтгсэн. Үүнээс 104 хөтөлбөрийн 124 үр дүн 85% гүйцэтгэлтэй. 399 хөтөлбөрийн 461 үр дүн 85-аас 100% гүйцэтгэлтэй. 135 хөтөлбөрийн 209 үр дүн 100-аас дээш гүйцэтгэлтэй буюу нийт батлагдсан хөтөлбөрийн 84% нь буюу 534 хөтөлбөр төлөвлөсөн хүрсэн төлөвлөсөн үр дүндээ хүрсэн гэдэг ийм байдлаар бол тайлгнасан байгаа. За, нөгөө талдаа сангийн яамнаас олон улсын байгууллагаас үнэлдэг Монгол улсын төсвийн ил тод байдлын оноо 23 онд Аббал зөх 100 оноос 62 оноо авч 125 орноос 36 дэрэмлэгжсэн. За, 21 онд 60 оноотойгоор 125 орноос 38 дугаар байранд дэрэмлэж байсан бол 23 онд 2 байраар урагшилсан байна. Энэ үнэлгээнд ордог бүх баримт бичгийг олон нийтэд нээлттэй бол болгосон байгаа. Жишээлбэл, хагас жилийн тайлан боловсруулж олон нийтэд мэдээлдэг болсноос гадна төсөв боловсруулах үйл явцад иргэдийн оролцоог хангах талаар хууль эрх зүйн зохицуултыг оруулж өгснөөр 23 оны үнэлгээгээр 62 болж нэмэгдсэн. Энэ үнэлгээг 2 жил тутамд хийдэг байгаа. Тэгэд 25 оны үнэлгээг бол ирэх жил хийх юм байдалтай байна. Лувсан замд гишүүний асуултанд хариулъя. Нэг PC 1-ийн 3-тай холбоотой өнгөрсөн 24 онд бол бид нар сонгон шалгаруултыг бол явуулж эхэлсэн байгаа. За, энэ хүрээндээ бол хайгуулын шинээр 63 тусгай зөвшөөрөл, ашиглалтын 42 тусгай зөвшөөрөл, нийт 270 мянган гаа газар бол уул уурхайн хайгуул ашиглалтыг одоо шинээр нэмж олгосон гэсэн үг. За дээр нь 2024 онд нийт 211 аж ахуйн нэгж уулын ажлын төлөвлөгөө эрүүлж баталгаажуулаад одоо үйл ажиллагаа явуулсан гэсэн ийм тайлан гарсан. За алтны тушаалтын хувьд бол яг энэ нэгдүгээр авсралтан дээр бол анхаарах зүйл харьцангуй бага байгаа. Улсын нийт статистикаар Монгол банкнд тушаасан алтны нөөц бол 16.5 тонн. За манай энэ тайлан ямар учиртай юм бэ? 10.7. Энэний гол ялгаа нь бол нөгөө иргэд аж ахуйн нэгжийн ялгаа. Өөрөөр хэлбэл манай агентлаг дээр уулын ажлын алтны төлөвлөгөөгөөрөө тушаалт хийсэн тайлангаараа ингэж одоо харьцангуй бага дүн орж ирсэн. За газрын тосны экспортын хувьд бол төлөвлөгөө 24 онд 4.7 сая баррел байсан. За 87.2% гүйцэтгэлтэй буюу 4.1 сая баррел одоо олборлож экспортлсон байгаа. За асуудал буурж байгаа асуудал гол шалтгаан бол хоёр шалтгаантай. Нэгдүгээрт бол хөрөнгө оруулагчид маань хоёр хүндрэл үүссэн гол гурван компани дээр. Орон нутгийн эсэргүүцэл бол тодорхой хэмжээгээр цаг хугацаагаар олборлолтыг зогсоосон байгаа. За хоёрдугаар шалтгаан бол татварын маргаанаас үүдэлтэй. Энэ татварын маргаанаа шийдтэл бид нар бас зарим нэмэлт хөрөнгө оруулалтыг хаснаа гэсэн ийм хөрөнгө оруулагчийн шийдвэртэй холбоотой. За. За дэлгэрэнгүй хариулсанд баярлалаа. Тэгээд ийм л юмыг улсын хурал дээр ярих хэвээр, байнгын хорон дээр ярих хэвээр. Үр дүндээ хүрээд байгаа мó үгүй юу гэдгийг л ярих хэвээр. Ирэх жил дахиад нэгдүгээр хавсралтын тайлангүйгээр орж ирэхгүй биш үү? Дахиад би ирэх жил ийм юм асуугаад ингээд нэг бүрчлээ ингээд үр дүнгийн яам болгоноор нь асуугаад энэ 400 гаруй шалгуур үзүүлэлтийг асуугаа сууж ийн гэдэг тийм цаг хугацаач байхгүй, боломж ч байхгүй. Нэгдүгээр хавсралтын тайланг яам болгон заавал гаргаарай. Маргааш нэгдсэн чуулган дээр энийг бас ярилцсан. Би дахиад бусад яамдуудын энэ нэгдүгээр хасварлтын хөрсөн үр дүнг хурч чадаагүй бол яагаад хурч чадаагүй гэдэг зүйл. Уулорхай яам бол сая тодорхой хариуллаа шүү дээ. Яагаад экспорт нь зориулсан түвшинтэй хүрээгүй юм бэ? Ямар шалтгаан байгаа? Тэр шалтгаанаа дараа нь бид нэр асуудлаа тодорхойлж байгаад шийддэг, шийдэл ярьж чаддаг ийм төр болох ёстой. Тэгэхээр та хэд минь ирэх жил энэ дээр сайн анхаараасай гэж үзэж байна.